radio, yo. Bikin desa radio, apa yo, yo. Bikin desa radio, apa yo, yo. Bikin desa radio, apa yo, yo. Bikin desa radio. Хүн болгон дөрөнгө гэсэн хүн дотор байдаг гэсэн үе тэдний өөрийгөө хөнгөрдөг. Хит сороо дамрахын тулд үе дорон царим нэгэн шит хорооч хүн дотор өнгөрдөг. Байж чадах үе чамаа тайтгар өгөгчний найз хамгаас илүүтэйгээр үн хүрдэг. Гэвч мэдээж толгоноосоо авч чадах чадах үгүй давчахад хэцүү бид нар цүнхэлдэг. Тэр цүнхээ харин одоо бүгдээрээ барьж байгаа цартаа бүх хүчээр газар дуушид. Хамцор бас эд бодит ертөнцийн сасар талтайгоор ярьж байгаа гэж хацуу юм шиг. Сэж дотор тагаа түр чаргуудаа наар нээж чадан эргэлдүүлдүүлдүүлдээ улаанаар. Зүрх цагтан секундар биш тодор тодор. Өдөр болсон ичил ялгардахгүй даван юм. Өлөг болсон ичил намай киндэ савадьо. Үлсэн өдөр миних хамаа байхгүй даван юм. Би болодоо чиних намай киндэ савадьо. Өдөр болсон ичил ялгардахгүй даван юм. Өлөг болсон ичил намай киндэ савадьо. Үлсэн өдөр миних хамаа байхгүй даван юм. Тон тон нада доктон чур татагдахгүй бол би газар тогтон чур нь юугаа ихвчэнгүүдэд алах болох минь намар тэнгэр лүү чиглүүлээ дэж болох юм бол им ус тэгээ дараа нь хөгжим минь гурав нийлээд нам дараа нь өвчм хүнээр санаалтаад гунит концертал тавтад ирэхэд надад зөвхөн шулуун замаавтаад хэрэглэх болоод татгаад орч ирнэ хөгжим дотор чарлуулаад чулуу бариад гарч юм хологоро тавч гарна хөгжимөө тэгчлээ жилөөрөө би хөгжөнө. Дозаава цалиг гэнэ даруулан би ханикна руу татуса дөрөн цагийн дараа дахиад цалиг мар системээ цалигтан бриндэг хорон. Яг гэргээ тэмдэн орон. Өдөр болсон ичил ялгардахгүй даван юм. Өлөг болсон ичил намай киндэ савадьо. Үлсэн өдөр миних хамаа байхгүй даван юм. Би болодоо чиних намай киндэ савадьо. Өдөр болсон ичил ялгардахгүй даван юм. Өлөг болсон ичил намай киндэ савадьо. Үлсэн өдөр миних хамаа байхгүй даван юм. Би бол хүн унахтай яг чамтай адил. Би бол хүн зарим мөдрүүд тамтай адил. Зарим мөдрүүдэд залдагдан миний дуугүй намтай байдал. Им мөдрүүдэд би исэн шитийн амтан гуудад найдал. Ам санган маш ихээр тангаага цааш ихээр залгилан цэвэр ус салсаварна. Асаа тутга дээрн гишгэ чадсаварна. Ганц хоёр биш бүр тал таварна. Хэрэглэмээр атгаж яваад хэрэглэмээр ядаж байгаа дутаж байгаа өдөр тутмын нэг л хэмээр. Дөрөн долоо хоног бин хэлбэр дагана. Им бол хоорол би дэлбэрч байгаа. Хүн хүн гараа цоосны чинээ.